За Ром 15 дугаар бүлэг 1-ээс 13 хүртэл хамтаарий. Эндээс эзэн бидэнд өгч байгаа нэгүслийг хамт авахыг хүсэж байна. За Ром номыг дахин харах юм бол 1-ээс 8 дугаар бүлэг хүртэл авралын үндсэн зарчмын тухай. Дараа 9 дугаар бүлэгээс 11 дугаар бүлэг хүртэл юдэчүүд буюу хари үндэснүүдийн авралын төлөвлөгөө тухай. Дараа 12-оос тусдаар аврагдсан хүмүүсийн амьдрал ямархуу бэ хэрэг дэвэ тухай бичигдсэн байна. Ингээд Ром ном нь 3 хэсгээр хуваагдсан гэж хэлэх нь. Хамгийн сүүлийн хэсэг 12-оос 16 дугаар бүлгийг дахин 2 хэсгээр хувааж болно. 12 дугаар бүлгээс 15-ийн 13 өнөөдөр хамт сурахыг хүсэж байгаа хэсэг хүртэл чуулган дотор итгэгчдийн амьдралын зарчмын тухай ярьж байна. Дараа 15-ийн 14-өөс тусдаар энэ цахиах бичсэн зөрчлөг буюу хамгийн сүүлийн мэнчилгээний тухай бичгдсэн байна. За тэгин бол 12 дугаар бүлгээс 15-ийн 13 хүртэл чуулган дотор итгэгчдийн амьдралын зарчмын тухай бичгдсэн гэж хэлсэн шүү дээ, тийм ээ. Энийг дахин харъя. 12 дугаар бүлэг дээр би юунд тухай сурсан бilé? Амьдралын гүндэтгэлийн тухай. Би бурхантай хэрхэн харилцаа хэрэгтэй вэ? Хүмүүстэй хэрхэн харилцаа хэрэгтэй вэ? Хөрөшт ямар харилцаад би хэрэгтэй вэ? Харилцааны асуудалыг дахин яаж шийдэх хэрэгтэй вэ тухай сурсан. За 13 дээрээ улс төр рүү хандаж, нийгэм рүү хандаж бид хэрхэн амьдрах хэрэгтэй вэ тухай сурсан. Дараа 14 дугаар бүлэгээс 15-ийн 7 хүртэл чуулган дотор ахтуун сур хандаж бид хэрхэн амьдрах хэрэгтэй вэ тухай ярьсан байна. Тэгээд өнөөдөр энэ хэсэг маань чуулган дотор ахтуун сур хандан хэрхэн амьдрах хэрэгтэй вэ гэсэн сэрвийн хамгийн сүүлийн дүгнэлт гэд хэлэх болно. Хэрхэн хандах хэрэгтэй вэ? 14-ийн 1-ээс 12 хүртэл бид сурсан байгаа. Шүүж болохгүй. Бибиний хүлэн ахтуун гэж хэлсэн байна. Дараа 14-ийн 13-аас 23 хүртэл ахтуудэд бүдрүүлэх зүйлийг тавьж болохгүй гэж сурсан. За хамгийн сүүлийн хэсэг өнөөдөр энэ зүйлээр юу тухай бичсэн бэ гэхээр бид Есүс шиг бусдыг босгон байгуулахын төлөө амьдраарэ гэж хэлж байгаа юм. Тэгвэл бусдыг босгон байгуулдаг итгэгч болохын төлөө бид хэрэгэн амьдрах хэрэгтэй. Эрч Паул багш маань 6 зүйлийг ярьж байгаа. 1-дүгээрт нь 1-дүгээр гишүүдээр бичсэн байгаа. Хүчтэй бид өөрсдийн хоо сэтгэл нийцүүлэхгүй бих хэрэгтэй гэж хэлсэн байна. Дахин хэлбэл итгэлээр хүчтэй байгаа хүмүүс маань зөвхөн өөрийн төлөө биш бусдыг босгон байгуулахын төлөө амьдрна гэсэн үг. Бусдыг босгон байгуулдаг, бусдын сэтгэлд нийцүүлэн амьдрдаг хүмүүс маань бат итгэлтэй хүн гэд хэлэх бол. Мэдээж өөрийн төлөө хүмүүс амьдрах дуртай шүү дээ. Бусдын төлөө амьдрахын амар зүйл биш байна. Заримдаа хиадардаг. Гэхдээ зөвхөн өөрийн төлөө амьдрах юм бол тэр хүний амьдрал маань аз жаргалтай байж чадахгүй. Эцэстээ аз жаргалыг олж чадахгүй. Өөрийн төлөө амьдарч байгаа юм чинь магтгүй тэр хүн маань нэгэн цаг салж магтахгүй. Хүмүүс тэр хүүхнийг хайрдаггүй байх болно. За тийм болохоор бид багасаа бусдын төлөө амьдрах зүйлд сурах хэрэгтэй. Бусдын төлөө тусалдаг, багасаа тэрийг сурсан хүмүүс маань нийгэм дотор ямар нэгэн асууралыг үүсгэхгүйдэг. Тэгэд маны хүүдүүдийг сайн халамжлах хэрэгтэй. Багасаа зөвхөн өөрийн төлөө биш, бусдын төлөө амьдрахыг заах хэрэгтэй. Бусдыг босгон байгуулахыг заах хэрэгтэй. Бусдыг босгон байгуулдаг нэгэн болох юм туу. Өөрийн сэтгэлийн хөдөлгөөний уян ухаанаараа сайн зайрж чадах хэрэгтэй. Нөхцөл байдлыг сайн ажиглах мэдлэг хүч чадал хэрэгтэй. Мөн амьдралдаа хэрэгжүүлж чаддаг сэтгэлийн тэнэг маш чухал юм. Өөрөө би сайн байна, би ухаантай байна гэж ярьж байгаа хүмүүс байна шүү дээ. Тэнгэр бүл ерэн бардам байдаг. Бүтүүлэг бусдын хүмүүсийн үгийг сонсдохгүй шүү дээ. Тэр хүмүүс азархалтай амьдарч чадахгүй юм. За хоёрдугаар нь бусдыг босгон байгуулахын тулд яах хэрэгтэй вэ? Нэгдүгээр ишлүүдэд бичсэн байгаа. Үгүй нэ, суул дөрөй байралыг үүрх ёстой гэж хэлсэн. Бат итгэлтэй, тун итгэлтэй хүмүүс маань сэтгэл маш хүчтэй хүмүүс шүү дээ. Сэтгэл маш хүчтэй гэсэн үг. Сэтгэл маш тууштай гэсэн үг.
산들었고 아이트고 야그리 블레 보르칸 히네게 이티게뜨고 오츠라스 헤르베 히니긴 미니 우기 저르칠득 미니 에스릭 예르득 한드득 텍슨치 겟슨 테르 훈데 마르그득고 야그리 블 힌드 나이트 자가 빌레 보르칸 나이트득 팀 볼호르 운헤르 바트 이티게르테 훔스만 보스틱 슈트고 문 으로 바르단 보르 Цэпэн өөрийн бодол санаа ил чүп гэд хатуу ярьдаггүй. Эзний үгийг сонсдог, эзэнд итгэдэг, эзэнд найддаг, тууштай явдаг. Тийм болохоор итгэлээр сул байгаа хэн нэгэнд тусалж чаддаг. Тэдний сул дээр байрлыг өөр чаддаг. Харин итгэл муутай хүмүүс маань өөрийн бодол санаагаараа бусдыг шүүдэг. Солдорын нэгнийг хүлээн авч чаддаггүй болохоор байнга харилцаа маань хэцүү. Надаас нэг хүн илүү хүчтэй юм шиг санагддаг юм бол атархдаг. Эсвэл надаас илүү суул байгаа юм шиг санагддаг юм бол тэр хүний шүүдэг. Нөхөр ихнэр харилцааны хувьд ч гэсэн хүчгүй нэ солдорын байрлалыг үүрэх ёстой юм. Хэрвээ үүрэхгүйгээр сүүмжилж ашиглаад уурлах юм бол тэр хүн маань итгэртэй хүн гэж хэлж чадахгүй. Амархан гомддог. Яг эргэвэл бурхан итгэдэггүй, бурханд найддаггүй учраас юм. Үүнхээр бат итгэртэй хүмүүс маань бат сэтгэлтэй хүмүүс юм. Тэр хүмүүс маань итгэлээрээ суул байгаа хүмүүсийг үүрч чаддаг. Хүлээж авч чаддаг. Хүмүүсийг халамжлахдаа бурханд найддаг. Тэвцээрдэг байдаг. За танд ийм итгэл байх бол туу. За ийм итгэл байх юм бол бид бусдыг босгон байгуулж чадна. За гурав дахь нь хоёрдугаар ишлэлдэр бичсэн байгаа. Бидний хүн бүр хоршинхоо сайн сайхны төлөө түүний босгон байгуулахын тулд сэтгэлтэн нийцүүлээ гэж хэлсэн. Бусдын төлөө, бусдын сайн сайхны төлөө Бусдыг босгон байгуулахын төлөө үйлдэрэй гэж хэлсэн. За үүнэндээ амар биш байна. Гэхдээ ийм зэрлэгтэй амьдрах юм бол өөрчлөгдөх болно. Бид төлөвшөх болно. Өдөр зөнгөө ажиллаад, ядраад, тэг гэрд ирсэн. Тэг хөмсг жангатаад ихнэр хоолоо чийгээ уурлахгүй. За би ихнэрийн сайн сайхны төлөө гэсэн бодол санаатай байга болохоор Инээнгээ хайр минь өнөөдөр ямар байсан бэ? Их сансун шүү гэд нэг удаа тэмэрч өгөх юм. Маш чухал гацдаг. Зэрэндээ би бусны төлөө би хийсэн гэж хэлцаг харна. Үнэндээ өөрийн төлөө хийж байгаа зүйл их байгаа хгүй. Би говья хийсэдэг шунартай хүмүүс уулзсан юм. Үнээр бусны төлөө үйлддэг. Бусдыг халамжилдаг. Бусдыг гарч чаддаг хүн болох ол туугаа. За дөрөв дэх нь яаж бусдыг босгон байгуулж чадах юм бэ? Есүс Христийн жишээг дагах хэрэгтэй. Дахин хэлбэл загамайг үүрээр явах хэрэгтэй гэж хэлсэн байна. 3 дугаар, 5 дугаар, 6 дугаар ишрэл юм аа тэр тухай хэлж байгаа. Есүсийг дуурай загамайг үүрээр амьдрна. Энэ ч гэсэн маш амар зүйл биш байна. Үгээр хэрхэн амар харнэ амьдралдаа хэрэгжүүлэх нь үнээр амар биш байна. Бидэнд тийм хүч чадвар байхгүй. Тийм учраас Бурхан Ариун Сүнс Есүсийн хүчийг өмсөх хэрэгтэй. Загамай үүрээд амьдрна гэсэн үг нь өөрийн төлөө биш, бусдын төлөө амьдрна гэсэн үг. Есүс өөрийн төлөө биш, бусдын төлөө, бидний төлөө загамай үүрээд гэмдүгэлтэй хүмүүсийн төлөө дурмжлагдсан, хаавчлах авсан гашуурыг авч өөрийн эм хүртэл бүрэндээ жилиэс болгон өгсөн шүү. Зарим хүмүүс маань яагаад бусын төлөө эмдрэх юм бэ? Галзуурсан уу гэж хэлдэг. Үгүй ээ. Хэрвээ чөпөн өөрийн төлөө эмдрэх юм бол тэр хүний амьдрал үнээр азаргалтай бид чадахгүй юм. Тэр хүн шуналтай хувиа хичээдэг хүн байгаа болохоор тэр хүнээс болоод олон хүмүүс азаргалгүй амьдрах болно. Түүний орчинд байгаа олон хүмүүс азаргалгүй амьдарч байгаа юм чинь тэр хүн ч гэсэн аз жаргал байхгүй болно. Есүс хэлсэн байгаа. Загамай үүрээд
бусад үйлчлэгтэн гэж хэлсэн. Энэ Библиэд ирж байгаа сарчин буюу нууч юм. Матай 16 дугаар бүлэг 24-25 дээр Есүс ирсэн шүү дээ. Намайг дагаад ирэхийг хүсэх юм бол өөрийгөө үгүйс гэж өөрийн цагаан май үүрээ намайг дагах гэдэг. Өөрийгөө аврахыг хүсэх юм бол алдах болно. Гэхдээ Бурхан Есүсийн төлөө эмиа зөриолох юм бол олох болно гэж хэлсэн шүү дээ. За Есүсийг өөрөө цагаан май үүрээ явах юм бол бусдыг босгон байгуулж чад. За тав дахь нь Библиэс би сургамжийг авч амьдрах юм бол бусдыг босгон байгуулж чадна. Би Библиэд байгаа олон итгэлийн баатруудаас үлгэр жишээ авах боломжтой. Авраам ямар байсан бэ? Өөрийн 358 цэргүүдийг дагуулад уруудыг аврахын тулд дайнд орцсон шүү дээ. Чөлөөс үжилсэн шүү дээ. Йосеф ч гэсэн зарагдаад Потбал гэрэд байхдаа сайн үйлчсэн. Мөн шоронд байхдаа сайн үйлчсэн шүү дээ. Давид гэсэн Саул хаанаас цугтаад явцгаагүй үед 400 гаруй өртөө хүч муутай, жаахтай ер нь тусламж болдохгүй. Ерөөс саад болж байгаа хүмүүсийг халамжилсан байхгүй 400 гаруй. Угон ганцаар сайн цугтаа хийхдээ байсна. Тэр 400 гаруй хичүү амьдарсаг хүмүүстэй таарат тэдний сайн хончин болсон шүү дээ. За бид нар бүр ийм хүмүүсийг өөрийн үлгэр жишээ болгож тунгаангуудаж би ч гэсэн тэгж амьдрмаар байна гэсэн бодол санаа төрөхийн маш чухал. 6 дугаарт нь Есүс бидний хүлийн авсан шиг та нар ч гэсэн бидний хүлийн авах туу гэж хэлсэн. Бид бүгдээрээ гэмтэй хүн. Харин Есүс бидний хүлийн авсан шиг бид нар ч гэсэн цуглааны бас хамтран ажиллаж байгаа хүмүүсийг нэг нэгнийг хүлийн авах хэрэгтэй. Есүс бидний гэмлэгийг уучлсан шигээ бид нар гэсэн тэрийн гэмлэгийг алдаа бурга уучлах хэрэгтэй гэж хэлсэн байна. Матай 11:28-29 Есүс ингэж хэлсэн шүү дээ. Ижиж туйрдсан хүнд дарамтыг үүрсэн хүмүүсээ бүгд над руу ир. Би та нарыг амраая. Уулгийг минь өөр дээрээ авч надаас сурч. Учир нь би зүрх сэтгэлдээ төлгөн даруй билээ. Тэгээд та нарыг сэтгэлдээ амралтыг олох болно гэж хэлсэн. Бид нар гэр бүлийг, ахдүүсийг, сүнсний хүүдүүдийг бүлээн авах хэрэгтэй. Одоо хүлээн авахгүй юм бол дараа бүр харамсах бол. Хичнээн хичүү байсан чи битгий шүүчгээ. Тэрний сул талыг хүлээн авах болтугай. Загамай үүрээд Есүсээс цороцгаа. Ийм хүн маань ямар бөхчил байлаа дунд айсан чи азаргалтай байх болно. За, Есүс Христ бидэнд сайн үүлгэр жишээ болсон байгаа 8-13 дугаар ишлэлдээ. Есүс бусдыг босгон байгуулахын төлөө. Бидний босгон байгуулахын төлөө Есүс хөвж хөндүүлэгсийн зарж болсон гэж хэлсэн. Есүс Бурханы дуудлаг нь дуугарт байсан. Бурханы хүслийг биелүүлэхын төлөө дуугарт байсан. Юдэчүүд боёо хари үндэснүүдийг Аврахын төлөө зарч мэд үйлчсэн байна. Энэ нь бидний хувьд маш том жишээ. Тийм болохоор би бусдыг босон байгуулан бусад туслахын бусдыг харж амьдрах хэрэгтэй гэсэн юм. Есүс Бурхан боёо бидний төлөө тэгж үйлчсэн байна. 8 дугаар дээр бичсэн шигэ Бурханы үнний төлөө Бурханы үнийг бидүүлэхин төлөө Бурхан үнээр хүмүүсийг хайр зав гэсэн тэр зүйлийг харуулахын төлөө, батлуулахын төлөө үйлдэлсэн. Мөн Бурхан бидний өвөг дээдс хэлсэн амлалтыг биелүүлэхын төлөө тэгж үйлдэлсэн шүү дээ. Бурхан бол итгэмжтэй өнөө хүртэл бидэнд хамт байгаа амарсан бүх зүйлийг сахин биелүүлнэ гэсэн зүйлийг харуулахын тулд итгэмжтэй байсан. Гурав дахь нь хари үндэснүүдийг аврахын төлөө. Хари үндэснүүд эзний алдар сүр завлан дотор байрлахын төлөө Есүс жовтон амсаж үгсэн. Юсас 12 дээрэ Бурханы амлалтын үгсийн тухай бичсэн байна. 9 дэх ишлэл дээрэ иймд би хари үндэснүүдийн төлөө танд Магдалиг өргөнө. Таны нэрийг би дуудана гэж хэлсэн. Энэ үгэн дуулаад 11:49-д байгаа үг шүү дээ. Дараа 10 дугаар ишлэл дээрэ хари үндэснүүдээ
түүний ар түмэнтэй хамт баярцгаа. Дээд хуйл 32:43. Есүс Христийн үйлчлэлээр дамжуулаад бүх үндэснүүд Израиль чуудтай хамт баярлах болно. 11-р ишлэл дээр бүх хари үндэснүүдээ та нар эзнийг магтацгаа. Бүх ар түмэн түүнийг магтах бол тугай. Дуулаг 117:1. Есүс Христээр дамжуулаад бүх үндэснүүд эзнийг магтах болсон. Дараа 12 дээрээ Исегийн үндэс гарч ирнэ. Есүс гарч ирнэ гэсэн. Хари үндэснүүдийг цагирхахын тулд босох түүнд хари үндэснүүд найдах болно. Исая 11:10 дээр. Есүс ирсэн болохоор хари үндэснүүдийн хувьд найдвартай болсон гэсэн үг. Тийм ээ. Бид чуулган дотор бид үйлчлэхдээ амьдрахдаа хэрхэн амьдрах хэрэгтэй вэ? Бусдыг босгон байгуулахын төлөө амьдрах хэрэгтэй. Үйлчлэгч маягаараа амьдрах хэрэгтэй гэсэн. Захирахын тулд үйлчлүүлэхин тулд бус үйлчлэхин тулд амьдрахын зүг юм. Эзэн таныг пастор, ахлагч, эсвэл бүлгийн үйлдвэрлэгч, эсвэл аав, ээж, багш гэд дуудсан шалтгаан юм байгаа юм. Та өнөөдөр үйлчлэж байгаа болохоор танаас болоод бусд хүмүүс өргөдөх болно. Аврагдах болно. Эзэн таныг ивэх болно. Эрч Паулдын ийм итгэл байсан болохоор надад ийм найд бар байна гэж хамгийн сүүл 13 дугаар ишлэл дээр хэлсэн байна. Арьюн сүсний хүчээр та нарыг найд бараараа бялтсан байхын тулд найд барын бурхан та нарыг итгэл дотор бүх баяр баясгалан дотор амар тайванараа дүүргэх болтуг. Эрч Паулч бид нар чи яаж ийм найд бартай болж чадсан бэ? Есүс зарж болсон учраас юм. Хөвч гүндүүлэгсдийн зарж болсон учраас юм. Бид Есүст итгэдэг итгэлээрээ баяр хөөрийг амар тайваны олж авах болно. Энэ маш чухал юм. Маш бодит зүйл шүү дээ. Бид өдөр бүр Есүс надад байгаа бүх хараалыг аваад явсан. Надад баяр баясгалан амар амгалан өгсөн хэмээн бат итгэн амьдрах хэрэгтэй. Есүс дотор амьсгалах хэрэгтэй. Есүс дотор миний дотор байгаа бүх хараалыг эцэгт өргөд. Дараа амьсгалыг авах хэрэгтэй. Есүст байгаа амар амгалан баяр баясгалан авах хэрэгтэй. Би Есүс дотор амьдангаа Есүс шиг бид үйлчлэх боломжтой. Тэгэх бол ариун сүнсний хүч чадлаараа намжуулаад Бурханы найд барна. Миний амьдрал дотор илүү дахин дахинд бялах боломжтой. Таны амьдрал ийм амьдрал болох хэрэгтэй.